Нийслэл Улаанбаатар хотод 4,000 орчим хоолны газар үйл ажиллагаа явуулж байна. Харин тэдгээрт хяналт тавьж ажилладаг мэргэжлийн хяналтын байцаагчдын тоо 31. Манай сурвалжлах баг мэргэжлийн хяналтын байцаагч нарын ажил хэрхэн өрнөдөг, хоолны газруудад ямар шаардлагыг тавьж ажилладаг, иргэд үйлчилгээ авахдаа юун дээр анхаарах хэрэгтэй зэрэг мэргэжлийн хяналтын байцаагч нарын ажлын нэг өдрийг зургалсан байна. Газруудын галтгоонд хяналт тавьж эрүүл ахуй халдвар хамгаалалт талаас ч ямар хүнс түүхийд ашиглаж байгаа талаар хяналт тавьж байгаа нэ. Бид нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын эрүүл ахуй халдвар хамгааллын улсын байцаагч Батцэг, хүнсний чанар стандартын хяналтын улсын ахлах байцаагч Хонгор нартай уулзлаа. Олон хүний хоол хүнсний чанарыг шалгах учраас энэ шалгалтыг хоёр байцаагч хийдэг. Өглөө ажилдаа очиж хуралданд бичиг цаасны ажлаа цэгцлэнд бас хяналт шалгалтад гарна. Иргэд хоолны газраар үйлчлүүлэхдээ шаардлага тавих хэрэгтэй, бас дараах зүйлсийг анзаарч сонголтоо хийх хэрэгтэй гэлээ. Албан даалгаврын биелэлт шалгаж явж байгаа. Зөрчлийн тухай хуулиараа манайхан дээр хэлбэршүүлсэн хэрэг үүсгээд тэрнийхээ дагуу 21 хоногийн хугацаатай албан даалгавар бүхэн албан тушаалтны албан даалгавар хүргүүлсэн. Жишээ нь өөрөө бүтээгдэхүүний шинэлэг байдлыг хадгалсан тийм газрыг ер нь бол сонгох хэрэгтэй. Ажиллаж байгаа, үйлчилж байгаа хүмүүс нь жишээ нь ажлын хувцас бүрэн өмссөн байх хэрэгтэй, үсээ далдалсан байх хэрэгтэй. Гар уруунда бүгж эмэг ажлын байран дээр гар утас хэрэглэхгүй. Тэгээ гар хөрөл нь ямар нэгэн байдлаар зүсэгдээгүй те. Гарынхаа хүмсийг ургуулаагүй, будаагүй, зүсэгдээгүй, ил яар шарах сорив байхгүй. Тийм хүн бол ажиллах хэрэгтэй. Улсын хэмжээнд 4,000 орчим хоолны газар 31 байцаагч байгаа гэж тооцвол нэг байцаагчид 129 газрыг шалгах нормтой харагдана. Хажуугаар нь бичиг цаасны ажил хурал зөвлөгөөнгөд ачаалттай байдаг талаар улсын ахлах байцаагч Хонгор ярьлаа. Тэрээр 11 жил мэргэжлийн хяналтын байгууллагт ажиллаж байна. Мэргэжлийн хяналтынхан гэж муу хилэгддэг ч гэсэн урд ажлаа сайн хийгээд олон хүний эрүүл мэндийг эрсдлээс хамгаалж байгаа учраас ажиллаараа бахархаж явдгаа гэж тэрээр хэлсэн. Төрийн хяналтын байгууллага бид бол ажлаа хийдээр хийж байгаа. Ер нь бол бидний бол алсын хараа гэж үүдэг хүмүүсийн тийм ээ аюулгүй амьдралын баталгааг бол хангах энэ чиглэлээр бол ажиллаж чиглүүлдэг баталгаатай нотлогдоогүй ийм асуудал төр бид бол тэрэн дээр бол эмзэгдээд байх шаардлага бол байхгүй. Явуулсан хийх ажил бол хийдэг тийм ээ. Мэргэжлийн хяналтын байцаагч нарын хүү ажил үргээ гүйцэтгэхдээ прокурорын хяналт дор ажилладаг. Сурвалжлагын төгсгөл сануулж хэлэхдээ аж ахуй нэгж бүр дотоод хяналттай байх үүрэгтэй. Түүгээрээ дамжуулаад эрсдлээс урьдчилан сэргийлэх ёстой. Гэвч тэр үүргээ биелүүлдэггүйгээс олон эрсдэл үүсдэг талаар учирлаж байсан.